Та хоёр ярих юм байхгүй бол шүүх хурал дүнгээ гаргалаа. Та хоёр шийдвэр гаргахаас өмнө ахин нэг бодож үзээсэй гэж үсэж. Эрхэм шүүгчээ, над зарчмын хувьд нэг асуулт байна. Манай гасууны доор ямар ч үйлдэл байхгүй байна. Сюрприз та яа. За, за. Ипотекийн зээл тавлжээ. Би хоёр зүндээ халуудар орох ажилтай шүү дээ. Баяр болж шүү дээ. Гайхам байгаад. Ямар хэлэхгүй. Түлх билээ. Энэ олон юм ийм уух хатгаар бас олжгүйлгүүдтэй ухаан олгоо. Зүгээр шууд мадана. Ана, хажаа игээ. Бид хоёрын хаанаа юм бэ? Миний хайлны. Та намайг зүгээр нэг үдэн байлаа гэж бодож байгаа юм тий? Ганц удаа ирж чадсан юм. Тэ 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 тэ. Гэдэлтэй штий ч тийм ээ. Энэ явж ирүүл бишээ. Хамчууд ямар цагтсан заваарсан хүмүүс вэ? Ойлтоо!